Мэдээ үргэлжилж байна. Хэлийн чин тулж байгаа зарим үйл явдлаас танилцуулъя. Төвдийн эргэн тойрны байдал дэлхийн нийтийн анхаарлын төвд оршисоор байна. Хятадын засгийн газар төвдийн тусгаар тогтнолын төлөө хөдөлгөөнийг улс төрийн дөрөв хүч далаалам өдөөсөн хэмээн буруушааж, Хятадын тал улс орныхон тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хамгаалах арга хэмжээ авч байгаагаан мэдэгдэн далаалын бүлгэгчийг дэмжиж байгаа улс орнуудыг буруушааж байгаа юм. Энэ тухай Хятадын гадаад хэргийн яамны хэвлийн төлөөлөгч Чинган Бээжинд хийсэн хэвлийн баг хурал дээр мэдгдсэн. Нөгөө талаас дэлхийн 100 орчим орн Хятадын засгийн газрын үйл ажиллагааг дэмжиж байгааг тэрээр ярьжээ. Чинган ярихдаа далаалын бүлгийн салан тусгаарлах орлогыг аливаа хэлбэрээр дэмжих нь олон улсын хууль эрхийн суурь зарчмуудыг үл хайгалсан хэрэг гэж анхааруулсан байна. Гэвч Америкийн нэгэн улс болон өрөндийн орнуудад Хятадын засаг захиргааны зүгээс төвдийн эсэргүүцлийн хөдөлгөөний хүчээр нугчин дарж байгааг зөвлөн буруушааж байгаа юм. Энэ тухай Америкийн нэгэн улсын төлөөлөгчийн танхимын тэргүүн хатагтай Нэнси Филоси энэтхэг төчлөөр далай ламтай уулзах үеэр мэдгдсэн юм. Үүний хамт гадаад орнуудад суугаа Хятадын дипломат төлөөлөгчийн 17 газрын дэргэд Хятадын эсэргүүцсэн жагсаал цуглаан болж зарим газар тэдгээр лүү дайрсан хэрэг явагдалсныг Хятадын тал мэдээлж байна. Харин Хятадын тал өнгөрсөн 7 хоногт төвдөд болсон хэрэг явдлын үеэр амь үрэгдсэн энгийн хүний тоо 19 хүрсний зэрэгцээ нэг цагдаа алагдсан гэж албан ёсоор мэдэгдэж байна. Үүний хамт төвдийн автономит мөржийн засаг захиргааны мэдээснээр цагдаагийн 240 офицер энгийн 380 хүн шархаджээ. Учирсан гар суурилын хэмжээ 240 гаруй сая юан болсон тухай мөн мэдээлж байна. Үүний самунд оролцсон цагдаа нар сандраараа бууж өгсөн босгочдын тоо 183 хүрсэн байна. Оросд ганцхан хоногийн дотор хоёр сэтгүүлчийн амийг хөнөөсөн дуулянд хэрэг гарлаа. Өчигдөр Дагестаны телевиз радиогийн дарга Гажи Абишёлуийн амнасыг Масачкала хотын төвд хороолсон байна. Мөн өнгөрсөн Оросын телевизийн 1-р сувгийн тусгай сурвалжлагч Ильяс Шурпаевийн амийг Москвад хөнөөжээ. Тэрээр Дагестаны талаар байнга мэдээлж байсан юм. Эдгэр хэрэгүүдийг мөрдөн шалгах ажлыг Оросын холбооны улсын ерөнхий шүүгч Юрий Чайко бичлэн хянахарулсан байна. Нэгдсэн улсын байгууллагын их хэсэг болох хүч Косово Сербийн хилийн шалган нэвтрүүлэх цэгүүдийн хяналтандаа бүрэн арга хэмжээ авч байна. Метровица хотоос хойших хилийн заагт нэгдсэн улсын байгууллагын цагдаагийн 40 офицер ирж орон нутгийн 80 цагдаагийн хамт уг үүргийг гүйцэтгэж эхэлжээ. Энэ нь Косовогийн албанчууд сарын өмнө Сербиэс салан тусаарлаж тусаар төхнөлөө тунхилснаас хойш хоёр хэсгийн хооронд цус мөргөлдөөн сэргэлдэн гарахаас сэргийлэх зорилготой юм байна. Японы гадаад хэргийн сайд Масахико Комура эх сард Москвад очиж Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавровтой хэлцээ ихээр төлөвлөж байна. Тэрээр Оросд 3 хоног ажиллах үеэрийн Оросын талтай газар нутгийн маргаантай 4 арал болон Зүүн Сибирт байгалийн хий нефт хамтран ажиллах асуудлуудаар ярилцах юм. Сайд нар мөн дэлхийн цагуурийн дулаар 8-ын бүлгийн дээд уулзалтанд бэлтгэх зэрэг асуудлаар санал хэлцээ төлөвлөсөн байна. Комурагийн энэ ажил нь Японы хэргийн сайд Ясуо Пукуда 4-р сарын сүүлчээр Оросд их ажлын октобор болох юм байна. Испани баск мужийн салан тусгаарлах эта бүлэг утсаар урьдчилан анхаарсны дараахан Рио-Хо бүс нутгийн Галахара хотод машин бөмбөг дэлбэрсэн байна. Харин цагдаагийн урьдчилан сэргийлэх арга хэмжээ авсны үрээр хүний амнаас хилмигдсэнгүй эд материалын гар цохилт нэлээд учруулсан тухай мэдээ байна. Америкийн нэгэн улсын баруун мужуудаар их хэмжээний бороо хур орж үерэсний улмаас наад зах нь 13 хүн амьр үлджээ. Зам тээврт үлэмжхэн саатал учирч оршин суугчид орон гэрээсээ зайлахад хүрсэн байна. Техасаас Ахая хүртэл 15 муж усад үерийн гамшиг нүрлээд байгаа юм. Үерийн уршийн арилгахад олон зуун сая доллар шаардлагадах болтой байгааг орон нутгийн албаныхан мэдээлж байна. Би та бүхэнд өдрийн мэдээ сурвалжаас танилцууллаа.